За. Бүр ойртол та. Камерын маа за. За, гоё харагдаж байна. Камер За. харьцчихлаа. Гэхдээ А за. эргэж харагдаад байгаа юм шиг. Одоо энэ улаан шар шинжүүн дээр ажиллах юм байна тий. Тэгээд энэ ишнүүдийг ингээд зурчихна. Тэгээд нартлын фоныг дахиад хөндрүүлмээр юм биш үү зэ? За. Зурж дуусчихвал хөндрүүлдэг юм л гэж үү. За одоо бол нэг чиний артлын фон чи ийм байгаа шүү дээ. Ийм байгаа. Эхнийхээ одоо өнгөөр ажилласнаара байгаа тий. За тэгээд дараа нь дээрээс нь ингээд бараанаар бичиж өгөх юм ингээд. Ингээд бараанаар жоохон хартай болж болно. Ийм байгаа. Дахиад дээрээс нь ингээд бичиж нь л гэсэн үг. За. Тэгээд нөгөө хоёр шинж үг ажиллаад тэгээд дуусах юм. Тэгээд дуусчихад Zoom-ийнхаа шатраар оруулж гэрэй. За. За, бусдын ажээ. Гоё дуусаад юм хэсэе оруулчихъё. За. Тэгвэл дуусаад зүүн рүүгээ оруулчихъя. За.